За бас хүмүүс шин асуултанд хариулъя. Хууль гэрлийн хурлаар яваагүй. Хууль засгийн газраас 16 оны 12 сард өргөн барьсан. Хуулийн төсөл манай байнгын орон дээр ажлын хэсэг гараад жил гаруй нэлээд нухацтай ажиллаад ингээд шат шатаараа хилцэгдээд ингээд ном журмын хадаагуу явж байгаа гэдгийг нэгдүгээр хэлье. Хоёрдугаар таны яриад байгаа 13-2 заасан Монгол улсын 25 наснд хүрсэн иргэнгээд зөвшөөрлөө илэрхийлсэн байх ёстой байтлаа илэрхийлээгүй байна. Илэрхийлэхгүй бол гэдгээр орж ирсэн байна. Хүмүүнлэгийн зарчмаа барих ёстой гэж бид яг тэр хүмүүнлэгийн зарчмыг барьсан opt-in буюу зөвшөөрлөө илэрхийлсэн тохиолдол гэдэг. Энэ Америк, Холбооны Герман, Дани, Канад гэд өндөр хөгжилтэй орнуудад баримтлагдаг яг тэр үгээр нь орж ирсэн байгаа. Та бас андуурч харсан байж магадгүй. Энэ дээр тийм тайлбар хэлчихье. Тэгэд зөвшөөрсөн шийдвэрээ жолооны үнэмлэх, эрүүл мэндийн даатгалын гэрчилгээ захиман картад тэмдэглүүлж болно гэсэн ийм залт байгаа. Тэгэхээр энийг бол та зөв ойлгоорой гэж хэлий. А ер нь бол донорын хувь маань өнөөдөр яг цаг үеэ олж гарч байгаа гэж бид үзэж байгаа. Яг таны ярьсан энэ эдэрхтний хууль бус 8-аа цэцгэлгээ сэргийлж одоо энэ сүүлийн үед сэтгэл хэрт хийлгсэн бас олон асуудлууд байгаа. Тэгэхээр энэнтэй холбоотойгоор манай нийгмийн захиалгаар одоо яг цаг үеийг олж гарч байгаа энэ хуйлаа гэдгийг бол хэлье. За гүшүүд үг хэллээ санал руу.